Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн тухай хуульд өөрчлөлт оруулахаар хэлэлцэж эхэллээ. За, шинэчлэх заалтуудад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд төрөөс нэг удаадаа 1000 м квадрат газрыг үнэ төлбөргүй олгох, зээлийн эргэн төлөлтийн хугацааг 8-аас дээш жил болгох өөрчлөлтүүдийг тусгасан байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгож байгаа зээлийн хэмжээ дээд тал нь 3-5 жилийн хугацаатай. Тэгвэл энэ хугацаанд бизнес эрхлэгчид хөл дээрээ босч чадахгүйн дээр эргэн төлөлтийн хугацаа давчуу байгаагаас сар төлөх зээлийн хэмжээ өндөр байна гэж үзсэн байна. Иймээс салбар яамнаас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийн хууль дүрэмд өөрчлөлт оруулж ирэх хаврын чуулганаар өргөн барихаар төлөвлөжээ. Энэ ажлын хэсэг маань ажиллаад. За, хүүний хувьд бол одоо бол 5-6% хүүтэй байгаа. Энийг бол аж ахуйн нэгжүүд бол бас байж болно гэж үзэж байгаа. Гол нь хүүнээс гадна хугацааны хувьд нэлээд уртуулах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол 3 жилийн хугацаатай болгочхоор нөгөөдөх нь эргээд одоо хөрөнгө оруулалтаа дөнгөж оруулаад байж л нөгөөдөх нь үр ашиг нь гарч чадахгүй. Тийм учраас ипотекийн зээлтэй адилхан буюу хамгийн багадаа одоо 8-аас дойшгүй жил болгох ийм одоо өөрчлөлтийг бол хууль дээр тусгаж байгаа. За, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн зүгээс тавьж байгаа нэг хүсэлт нь газар олголт болоод газрын зориулалт нэрлэгдэж байна. Тодруулах юм бол иргэн аж ахуйн нэгжүүд өөрсдийн өмчлөлийн газар дээр үйлдвэрлэл эрхлэх үед нийслэлээс зориулалт зөрчсөн учраас заавалчгүй өмчлөх эрхээ эзэмших эрх болгохыг шаарддаг байна. Харин эзэмших эрхтэй болсны дараа газрын эрхийг нь цуцладаг байдал цөөнгүй гардаг байна. Нийслэл дотоод үйл ажиллагаа явуулж байгаа энэ аж ахуйн нэгжүүдийн газрыг нэг булаагаад авчиж байгаа нэг ийм тохиолдлууд нэлээд олон гараад байгаа. Энийг одоо энэ өмчлөлийн нь өөрчилгүүгээр зориултыг нь үйлдвэрлэл үйлчилгээ болгож тийм өөрчлөх тийм боломж байдаг болов тэрийг энэ дээр тусгуулах нэг санал байна. 1 км квадрат ногдох хүний тоогоор хамгийн цөөн буюу маш том нутаг дэвсгэртэй шүү дээ. Тэгэхээр бидэнд газар байгаа юм чинь яагаад иргэндээ эзэмшүүлж итгэж одоо өмчлүүлэхгүй байгаа юм бэ? А гол нь нөгөө гадаадын иргэнд одоо худалдан борлуулдаг ч байдаг юм уу, зориулалт тусаар ашигладаг ч байдаг юм уу? Ийм зүйл байгаа учраас энэ дээр нь тодорхой болзол тавиад иргэндээ итгээд энэ газраа өгье гэдэг энэ саналыг бол хууль дээр тусгаад миний хувьд бол салбарын сайдын хувьд бол оруулж байгаа. За, түүнчлэн төрийн өмчийн хуучин ашиглаж байсан байруудыг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хөнгөлөлттэй нөхцлөөр түрээслэх заалтыг оруулсан байна. Цаашдаа жижиг дунд үйлдвэрлэлийн хөрөнгө оруулалтыг 2-3 үе шаттай буюу бичил, жижиг, дунд гэх зэрэгээр ялгаатай зээлийн үйлчилгээнүүдийг бий болгохоор хуулийн төсөлд тусгах юм байна. Бид нар форум хийсэн шүү дээ. Томоохон хэмжээний форум хийгээд дуусны.